За хэд хэдэн асуулт байна. Нэгдүгээрт төсвийн гүйцэтгэлийг цаашдаа өдөр юм яаралтай гормоор биш арай нэг жоо хугацаа тэр тавьжгаад хилцдэг, хардаг, ярилцдаг баймрын. За нэгдүгээр асуулт болохоор эрүүл мэндийн даатгалын сантай холбоотой асуулт байна. Эрүүл мэндийн даатгалаас яг хэдэн хувь нь эрүүл мэндэд зарцуулагдсан, хэдэн хувь нь амралт сувд зарцуулагдсан. Энийг тоогоор хэлүүлэх боломж байна. Аудитын газраас асуух гэсэн. Янз янзын төсөл хөтбөрт бас хэрэгжүүлсэн. Сангийн зарцуулт нь хэд байсан? Энийг нэг асуучмаар байна. Энэ яг асуугаад нэхэр бид нар одоо эрүүл мэндийн даатгалын ерхий газраас энэ санхүүжилт гаргаа болцсон байна. Тэгээ бид нар энэ хүмүүсээ эрүүл мэндэд нь биш дандаа амралт сувд нь голцсон мөн гараад байдаг. Өмнөх сангуудын зарцуулттай холбоотойгоор энийг асуугаад байна шүү. Хоёрдугаар асуудал болохоор энэ эрүүл мэндийн даатгалын сан, нийгмийн даатгалын сан гэдэг нийтдээ бараг 110 тэрбум төгрөг энэ Чингис хаан банк төр байршуулсан байх. Энийг хизээ яаж олж авах вэ? Хин энийг хариуцлага хүлээх вэ? Одоо найдваргүй зээл болгоод бүртгэгдсэн. Хойноос нь явдаг хүн амт байна уу юу? За гуравт болохоор бослын зээлийн сан гэдэг одоо нодон жилээс мөлен бид нараас асуулт болсон. Яг энэний зарцуулт нь яг тэр хуулийн дагуу явж гэнэ үгүй юу? Хичнээн хүн энэ босын зээлийн сангаас одоогийн байдлаар мөнгө авсан байна. Найдваргүй авлага гэдэг нь энийг нэг хэлээд өгмөр байна. За өмнөх энэ 23 оны төсөвтэй холбоотойгоор тендергүй зарцуулт гэдэг мэдээлэл энэ олон нийтийн сүлжээнд нэлээд яваад байна л та. Тэгэхээр яг аль аль яам дээр хэдэн дүргийн төсөв тендергүй зарцуулагдсан байна гэдэг мэдээлэл өмөрнө. Мөн илрүүлсэн зөрчлүүд гэдэг энэ аудитын тайлангаар дүүрэн зөрчлүүд. Тэгээ энэ илрүүлсэн зөрчлүүдтэй холбоотойгоор яг ямар ямар арга хэмжээ авж байгаа. Төсвийн эрхлэн зарлалчдаа ямар арга хэмжээ авсан. Цаашдаа ер нь анхааруулах тал дээр юу юу байх вэ гэдэг би бас аудитын газрын дараас асууж ямаар байна. За тэгээд гайхшруулж байгаа нэг асуулт байна л да. Энэ гадаадын зээл тусламжийг дамжуулаад хувийн өвшөлт олгогдсон төрийн өмчлөлт компанид олгогдсон асуудал бас энэ дэр нэлээд өндөр дүнтэй юм авч байгаа юм. Бэрэн групт нийт 239 тэрбум төгрөг олгогдсон байх юм. Энэ иргэн төлөгдөх асуудал юу нь ямар шатнд яваа юм? Энэ тал дээр мэдээлэл авчмаар байна. За тэгээд олон жилийн насжилттай энэ зээлүүд их байна. Төрийн өмчлөлт компаниуд олгогдсон. Тэгээд энэ дээр одоо яг төр нь ингээ хувийн өвшөлттэйгээ өрсөлдөг. Тэгээд ингээд нөгөө төсвөөс мөнгө авчдаг, зээл болгож авдаг. Тэгээд эргээгээ тэрийг эргэж төлдөг. Энэ чинь нэлээд газар авцсан байна шүү дээ. Энэ дээр юу нь яг ямар арга хэмжээ авах вэ гэдэг нь одоо нэг энэ асуултуудаа хариулт авчаа дахиад тодруулж асууя дараа. За. За. Эрүүл мэндийн даатгалын сантай холбогдлоо асуулт. Аудитаас асуусан уу? Аудитыг аудитаас засгийн газрын гүйцэтгэлийн тайлбар засгийн газраас гэсэн юм байна. Дэгэрээ. За, загжуу дараа. За, гавыг гишүүний асуултанд хариулъя. Эрүүл мэндийн даатгалтай холбоотой энэ аудит хийх асуудлыг нарийнлах байнгын хорон дээр тодорхой бас хариулах юм аа дэлгэрэнгүй. За энэ дээр бас тодорхой асууйг бол манай энэ гүйцэтгэлийн аудитаас хариулнаа. Зүгээр бид бүхэн энэ аудитор илэрсэн зөрчлөлтөд толгойд гарах хэмжээ хуулийн өөрөө аваад явж байгаа л да. Энэ дээр бол зөвлөмж, албан шаардлага, акт баг тогтоогоос эхлүүлээл бүхэл ажиллаа хийгээл явж байгаа. Ним, арай тодорхой хариулъя. 6. Арай ерх хийчихлээ. За 6. 6 номын микрофоныг өгье. За ган хоёр гишүүний асуултанд хариулъя. За эрүүл мэндийн даатгалын сан болон боловсролын зээлийн сангийн 2023 оны санхүүгийн тайланд хийсэн аудитаар хязгаарлалттай гэсэн санал дүгнэлтээ өгсөн байгаа. За эрүүл мэндийн даатгалын сан тайлан тоонд гүйцэтгэлээр эрүүл мэндийн байгууллагуудад олгох тусламж үйлчлэгээний санхүүжтэнд 1.4 80 төгрөг, за эмийн хөнгөлөнд 80 тэрбум төгрөг, за үйл ажиллагааны зардалд 10.3 тэрбум төгрөг, за шимтгэлийн илүү төлөлтийн хөнгө 0.3
төврэг зарцуулсан. За эрсдлийн санд бол улсын хурлаас 40 тэрбум төгрөгийг эрүүл мэндийн даатгалын эрсдлийн санд баталж өгсөн байгаа. За нийтдээ 1.6 одоо их найт төгрөгийн төсөвт зарцуулсан. За нийт төсвийн одоо 85-87% нь бол яг эрүүл мэндийн даатгалын үйлчилгээний чиглэлд зарцуулж байгаа. За боловсролын зээлийн сангаас олгож байгаа энэ зээлийн асуудлууд бол эрүүл мэндийн нөгөө сангаас даатгалын сангаас ингэж асуудаг байгаа шүү дээ. Эрүүл мэндийн даатгалын одоо эмчилгээ чиглэлтэй хэдийн явсан, амралт цовилт хэдийн явчихсан бэ гэд яг тодорхой асуудаг байгаа байхгүй. Эрүүл мэндийн даатгалын сангийн нийт хөрөнгийн 85% нь яг эмчилгээ чиглэлдээ зарцуулж байгаа. Яг амралт сувлэлт гэдгийг салгаж танд хөргүүлээ. Бид нар нөгөө яг энэ удаагийн байнгын хороонд болов харьяалагдах байнгын хорооных нь төсөв хэрэгжлийн захирчдийн мэдээлэлтэй ирсэн учраас энийг танд яг салгаад тодорхой мэдээлэл хөрвүүлээ гэж ингэж бодож байна. За төрийн өмчит компаниудын авж байгаа энэ урт хугацаатай яг гадаа иргэн төлөгдөх зээл төлөгдөхгүй байгаа үлэг авлагуудаар төрийн аудитын байгуул аудит хийгээд санхүүгийн тайлангийн аудитыг баталгаажуулахдаа 3 дүгнэлтийг өгж байгаа. За эрсдэлтэй буюу барагдахгүй байгаа авлага өгөлгөөр бол одоо аудитыг санхүүгийн тайланд баталгаажуулахдаа энэ тоо бол одоо эрсдэлтэй. За тэр эрүүл мэндийн даатгалын үүгээр эрүүл мэндийн даатгал, эрүүл мэндийн яам за холбогдох одоо яамнаас нь хариулах юм байна уу? Холбогдох яамнаас нь тодорхойлолт өгч яг тодорхой амралт сувлэл энэ чиглэлд одоо хэдэн төгрөг зарцуулсан бэ гэж байна. Хариулах хүн байна уу? За 3 номерийн микрофон цогт хариулах уу? Танад дээр ямар тоо ирсэн байна? За та бүхэндээ өглөөний мэнд төргийа. Гай юу гүшүүний асуултанд хариуллаа. Сангийн амны 4 сангийн газрын дарах цаг өдрхөө. За 2023 онд бол эрүүл мэндийн даатгалын сангаас бол 111 улсын эмнэлэгт 860.7 тэрбум төгрөг, 231 хувийн эмнэлэгт 217.2 тэрбум төгрөг, 328 сумын эрүүл мэндийн төвд 175.8 тэрбум төгрөг, 216 өрхийн эмнэлэгт 171.8 тэрбум төгрөг, 1565 эмийн санд 89.9 тэрбум төгрөг, 50 лабораторид 36.8 тэрбум төгрөгийн санхүүжилтийг олгосон байна. Амралт цовлд, амралт цовлд гэдэг нь шүү дээ. Байна уу? Аа, сайн байна уу? Сангийн амны хилцээнд дараа тулга гавын хөшгөн бэрэн групптэй холбоотой асуултанд хариулъя. За энэ төслийг 2012 онд бүгд найрамдах ятард улсын 239.2 тэрбум төгрөгийн хөнгөлтэй зээлийн хүрээнд сангийн ам болон тухайн үед замтээвэр барилга бот байгуулалтын яам дамжуулан зээлдүүлэх гэрээ байгуулсан. Замтээвэр барилга бот байгуулалтын яам цаашаа бэрэн групптэй 173.6 тэрбум төгрөг, цагаан хаарн консалтинг хийгээ каттэй 65.6 тэрбум төгрөгийн дамжуулан зээлдүүлэх гэрээ байгууллаад үр авлагын аливаа маргаан үүссэн тохиолдолд арбитрийн шүүхэр шийдвэрлэнэ гэд тухайн говийн имчилгээ аж ахуйн нэгжүүдтэй гэрээ байгуулчихсан байгаа. Тэгээд замтээвэр барилга бот байгуулалт юм тухайн үеийн нэрээр одоо хүртлийн хоёр байгууллагт арбитрийн маргаан үүсгээгүй ингээд яваад ингээд хугацаа өнгөрсөн авлагт бүртгэгдээд явж байгаа юм зэйл. За дутуу байна. Нэлээд тэр гүйцэд хариулъя да. За тэр тэрэн дээр нэмэлт хариул 4 номер. Сангийн ам шийдвэр гаргаж өгсөн юм уу гэж байна. Энэ 2012 онд сангийн ам барилга бот байгуулалтын яамд одоо хятадаас авсан зээлээ дамжуулж зээлдүүлсэн юм зээлийн гэрээ байгуулсан. А замтээврийн яам нь цаашаа
замтай хөр барилга ут байгуулалтын яам цаашаа 2% имчилгээ аж ахуйн нэгжтэй байгуулсан байна. Ерөнхийдөө бол зээлийн ерөнхий хэлцээр гадна талаас авч байгаа зээлийг бол улсын хурлаар батлуулсан байгаа. А энэ өөрөө арилжааны шин чанартай эдийн засгийн үр ашигтай зээл учраас энийг бол дамжуулах үүрэгтэй байдаг. Өөрөөр хэлбэл хуулиар нийгмийн шин чанартай биш. А тэгвэл энийг бол ингээд цаашаа харьяалах юм руу төслийнхэн одоо ач холбогдолтой уялдуулаад дамжуулсан байгаа. Тодруулах юм. Загаан гишүүн тодруулъя. За тэр амрал сүлттэй холбоотой асуулт дээр яг тодорхой хариу өгчмөр байх юм. Тэгээд сүлт бол одоо эрүүл мэндийн даатгалаас гээд мөнгө авдаг штэ. Тэгээд асар олон хүн олон улс төрчнөр эрүүл сүлт мөвөлд явуулдаг. Тэгсэн мөртлөө эрүүл мэнд дээр болох эмчилгээнд орох мөнгө байхгүй, мөнгө дутаад байна гэдэг. Энэ дээр би нэг тодорхой хариулт авчмаар байна. Хоёрдугаар асуулт энэ тендергүй зарцуулт гэдээ би маш тодорхой асуулаа шүү дээ. Ямар төсөл хөтөлбөр тендергүйгээр зарцуулсан тийм байгаа мó? Энэ чинь сошиалдэр бол айгүй олон асуулт яригдал явуулах юм. Тухайлбал кокс, хагас коксчх нүүрсний үйлдвэр гэдээ явуучил байна. Соёлын спортын арга хэмжээнүүд гэдээ явуучил байна. Тэг энэ дэр аудитас илрүүлсэн байдгүй мó? 3 дугаар асуулт нь та нарын бүрэн дээр засгийн газрын баталгаа гаргаад өгсөн биз дээ. Та нар их хурлаар оруулсан л гэдэг юм. Яг хувийн үйлчлэл гаргаж өгнө гэдэг асуудал төр засгийн газар хилцсэн байд юм уу? Тэг ийм зөвшлүүд төр яг ямар арга хэмжээ авт юм бэ? Яг тухайн үед энэ асуудал оролцсон хүмүүс төр ямар нэг арга хэмжээ авсан юм байгаа юу гэдэг асуулт асууд. Тэг энэ олон жилийн насжилтаа төрийн өмчийн компаниудаас авахын авлагууд төр яг ямар арга хэмжээ авч байгаа бэ? Сангийн яам бол энэ улсын төсвийн зарцуулалтын дээр хяналт тавиад явж байгаа хэвээр газар шүү дээ. Аудит шалгаад энэ зөрчлүүдийг илрүүлээд явж байна. Хин хариуцах юм бэ? Хин хариулах юм? Холбогдох байнгын хороонд өгцөн л гэдэг юм. Бидэрт яагаад өгөхгүй байгаа мэдээлэл? 25 оны төсөв барих чинь саний ярьсан асуултуудыг бид нар болохгүй бол засах эрх нь бидэрт байгаа шүү дээ. Хасах эрх нь та нар хариултгүй бол хасагдаад явна гэсэн үг шүү дээ. Энэ төрийн мөнгөчд үнгүй мөнгө болчихсон юм уу? Яагаад ийм? За, Сангиам хариулъя. Тэр үр зээлтэй холбогдлолтой асуудлууд. Тэгээд тэр зам тээвэр барилгын яам гэж байсан үед юм уу? А? Тийм үү? Тэр яамнаас нь хүн байна уу? Багхгүй. Барилгын яамнаас хүн байна уу? За, Сангиам яам хариулъя. За, дөрөв номерын микрофоныг өгье. Чи нэг жоохон тодорхойд хариуллаа л. Тэр энэ төлөлттэй байгаа мó, төлөлтгүй байгаа мó, юу болоод байгаа юм? Дамжуулан зээл гэхээр энэ хин хинтэйгээ байгуулсан тэр мэрийн тодорхой хэлээч. За, ойлголоо. Гаан үеийн гишүүний асуултанд тодруулж хариулъя. Дамжуулан зээлдэх, гадаад зээлийн хөрөнгийг дамжуулан зээлдэх гэрээ байгуулна гэдэг нь улсын хурлаар гаднаас зээл авахар шийдвэрсэн энэ зээл нь хэрвээ тэр зээлийн шин чанар нь арилжааны шин чанартай байх юм бол ашиг олох чанартай байх юм бол энийг бол зайлшгүй дамжуулдаг байна. Төслийн шин чанартай нь уялдуулад. А тэгээд энэ нь бол байшин барих ийм зээл байсан учраас дид зээлдэгтэр нь барилга бот байгуулалтын яам танхимын зээл биш төслийн зээл байжээ гэж ойлгоо. Тийм үү? Тэ? Дамжуулан зээл. Ах авахта төслийн зээл. Төслийн зээл. А тэгээд төслийн зээл нь өөрөө санхүүгийн зээл биш байсан байх шүү дээ, тийм үү? Тийм, яг тэгж тодорхой ярилдаж. Тэгээд тухайн төсөл нь өөрөө байшин бариад ашиг олох боломжтой ийм шин чанартай төсөл байсан учраас засгийн газар энийг л дамжуулан зээлдэг. А засгийн газар дамжуулан зээлэхдээ барилга бот байгуулалтын яамтай дид зээлдэгчээр дамжуул зээлж байгаа. Эцсийн зээлдэгч нь болохоор бэрэн болон цагаан хуваарн байна. А дид зээлдэгчийн үүрэг нь юу вэ гэхэлэр яг эцсийн зээлдэгчтэй адилхан дид зээлдэгчийн иргэн төлтийг хариуцах юм өргөтэй байдаг. Сангийн яам, төрийн өмчийн компани, орон нутаг яамдуудтай бүгднтэй нь ингээд төслийн шин чанартай нь холбогдуулаад дамжуулан зээлийн гэрээ байгуулдаг.
дид зээл тэгчин иргэн төлөлтөр бүрэн хариуцлага хүлээдэг. За. Тендергүй төслийн хэмжээ хідвэ хідэн ширхгүй ямар үнд үнэтэй вэ гэдэг дээр сангийн ам хариулъя. За, загдчих. Дараа. 5-2-ын микрофоныг. Онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар 7,876.3 төгрөгийн төсөлт өртөгтөө 1,139 төсөл хамжийг төсөлсөн байгаа. За, энэ үгдээр бас гүйцэтгэлийн аудит хийж үзсэн. Энэ дээр одоо бараг төтөн ажил үйлдвэрээ төрийн болон орон нутгийн хөрөнгөөр худалдан авах ажиллагаа нэг журам хуулж өрчиж ингэж одоо тендергүүд зарсан юм бол байхгүй байгаа. Харин зөвөр энэ дээр бол за улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хэрэгжүүлэх төсөл арга хэмжээг хэрэгцээ шаардлага зэргүүлэх асуудал эдийн засгийн үр өгөөжөөр нэрмлээгүй, санхүүжилтийг хэрэгжих хугацааны уялдал төлөвлөөгүй, хэрэгжилтэнд тулгарсан асуудлыг шийдвэрлэх хугацаа цаг дараалал нь тодорхойгүй, гэрээний хариуцлага тооцох эргэцүүлэн зохицуулт хангалтгүй байгаа юм зөрчлүүд гарсан. За, энэ дагуу бид за төсвийн эрхлэлэн зарчмад 11 зөвлөмж өгч, за илэрсэн зөрчил нь 8,329.9 сая төгрөгийн 11 төлбөрийн акт тогтоож 28,614.4 сая төгрөгийн 15 албан шалгалтыг хөрвүүлж ажилласан. За, төсөл арга хэмжээний хэрэгжилтэн тавих хяналт тариуцын тогтолцоог үнэлэх барилгын байгууллагын зураг төсөл гүйцэтгэлд илэрч байгаа нийтлэг зөрчил тулгарч буй асуудал судалгаа шинжилгээ хийж эрхцүү орчныг сайжруулах замаар хөрөнгө оруулалт. Энэ асуух асуултаа гүшүүдийн нэрсийг эрсээр нь урагшлуулаар үр өгөөж нэмэгдүүл шаардлагатай байна. За, дутуу бол нэг удаа бас болно шүү. За, дутуу хариултж яах гэж үзэж байгаа учраас дахиад гамын гүшүүнийг микрофоныг өгье. За, түрүүн би нэг асуулт асуусан, тэр нь бас хариулахгүй орхигдуулчиход байна л да. Эрүүл мэндийн даатгалын сан, нийгмийн даатгалын сангаас Чингис хаан банк дээр нийтдээ 120 гаруй тэрбум төгрөг байршуулад авч чадахгүй гэсэн юм юм байна. Тэгээ энэ сангуудын мөнгөгийн банкуд дээр байршуулад яваад байдаг. Тэгээ миний санд байгаа Чингис хаан банк, Капитал банк гэдэг олон банкуд холбогдсон байдаг. Тэгээ эдрээс мөнгө төргөө ер нь олж авч чадсан хэсэг нь бас нэг тодруулах асууч юм. Хоёрдугаарт одоо байгаа чөлөөт үлдэгдлээ айл банкуд дээр байршуулж байгаа. Энд дээр сангийн ямс ямрын зөвлөмж гаргадаг хэсэг. Энэ Чингис хаан банкн дээр ингээд 130 тэрбум аваачид тавьчихдаг, байршуулчихдаг нь хиний ер нь зөвлөмжөөр хиний юугаар байршуулсан гэдэг нь асууч юм байна. За, цогт 3 номер. Та нар тэр нөгөө нэг халамжийн чиглэлэр хэм одоо тэр Ахмадын сувллуудад хэдэн төгрөгсөн бэ гэдэг нөгөө төсвийн төрийн сан дээр гарсан л байгаа шүү. Тэрийг л хэлчихэ шүү дээ. За, тэгээ саяын асуултанд нэмэдэг хариулчих. 3 номер. За, гавь гүшүүний асуултанд хариулъя. Сангийн амны төрийн сангийн газрын дарга цаг удах. За, эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар Чингис хаан банкн дээр 30.8 тэрбум төгрөгний үлдэгдэлтэй, Capital Long дээр 78.5 тэрбум, ингээд нийтдээ Capital болон Чингис хаан банкн дээр 109.3 тэрбум төгрөгийн үлдэгдэлтэй байгаа юм байна. 2023 оны жилийн эцсийн байдлаар. Сувил дээр та мөнгөний үгээр нь хэлж чадахгүй байгаа юм уу? Нөгөө хариуцж байгаа газрын дарга нь ирж байгаа юм байна. Тэгэхээр ирэхээр нь нэмээд тодорхойлчих заяа. Энэ Чингис банк гэж одоо ер нь дампуурц мөртлөө дампуурлын зарлдгүй нэг банк байна. Ийм их мөнгө одоо шатаагаа хайчихсан. Эрүүл мэнд нийгмийн даатгалын одоо хэд байгаа юм мэдэхгүй. Дээр нь хөгжлийн банкны 50 тэрбум.
Тийм дампуурлын зарлахгүй ингээд нуугаад ингээд байгаад гэдэг энэ асуудлыг нэхөрл анхааралтай хүн зөвтэй баха.